Өө Монголцын тоглолт яваад байгаа. Тэр чи яг хаа ингээд ээлжид reaction time ийхүү хийж байна. Та бүхэн дахиад уулзж байгаа таатай байна. Дөнгөж сая буюу энэ хардаа 30 секундын өмнө Б Тамир маргааш нь тоглолтоос 24 цагийн өмнө дуу татсан байна. Өнөр маргааш юм биш те. 1 сарын 8-нд тийм. Nice. Маргааш тийм. Доо үзсэн юм уу? Йоо би үзмээр байна. Би бас Гэтэ үзмээр л байна. даанч суудал дээр суух та гэсэн юмс. Би гэтэ хипхоп тоглолт үнэхээр сууж үзэн гэхээр нэг л Тамир дээр ч жоохон наалтахгүй байгаа шин. Зочиор бүтээлчд нэр хэлсэн юм гарсан уу? Үгүй баг бүх бүхлээрээ л зүгээр яах юм шиг л ч. Тэгээ нөгөө нэг өөрийнх нь хамтарч исэн А гинжин Big BG тэ хойдаа. Тэгэл нөгөө майц үеийнхаа нүүдэл ер нь рекордтойгоо ирсэн юм чинь гайгүй баг. Нэг олон артист авахгүйгээр баг бодож Тэр байгаа юм тийм шиг. guest artist гэдэг ерөөсөө тийм зарлал энэ төр гараагүй тийм. Авахгүй Йоо ёо болж шүү. Бас хөөрхөн юм шүү дээ. За гурлаа no waves гэж энэ орж үзээд тэгээ first гэж чадчих. Баярлалаа first нэр бид нар. Гэтэ одоо хахад мангарах болсон байна. Гэтэ ер нь нэрээ тоглолтууд дээр биш та guest artist-ийн хэрэг ер нь байд юм уу байдгүй юм уу? Та хоёр юу гэж боддог юм? Байгаа Яг шүү. байх л шүү дээ. Гэтэ Нөгөө нэг guest артистууд чинь тэгэл жоохон халаах маягаар л урдуураа бүгдийг нь гаргацдаг өстэй. аа гэтэ К-ийн тоглолт дээр бол яг хамтарсан хамтарлуудаа дандаа яаж илээ тэ нэг артист нэгээс илүү дуу дуулахгүй зөвхөн хамтарлаа дуулчаал нэг респект өгөөл буугаа буугаа гэж лээ. Тэр байсан. Байсан шүү. Респект аваад орсон шүү. Хамгийн анхны үзэгчдийн нэг болцгоё. Эхлүүлцгээе. Тамир тийм ээ. Тийм Subscribe ээ. дарж амжаагүй бол дараарай манайхаа. Яг амжих хэрэгтэй шүү. Кай үргэлжлэх хэлдэг тийм ээ. Дарж амжаагүй бол дараарай манайхаа. Амжицсан бол дараа яах Тийм, юм Амжсан бол шүү. лайк. Бид чи лайкаар л мөнгө авч иддэг шүү гэсэн. Мөнгө олоод идэх шүү. Ганаахын бүх үгийг мэдэх шүү. Тийм ээ мэлсийг нөө. Өөрийнх нь яаж байгаа компани юм шүү. Юу юм бэ тийм юм гэж. Тийм гэхээр одоо бод тамир л гэж байгаа. Би тамир iPhone 17 авахгүй Бод байна. чулуун бот. Коби ах байна. Ямар амар чил дуу юм. Намайг болохгүй юм аа. Аав ээж хүндэлт юм байна та. Тэр доор нэг нинжин сэтгэлийн лого орлоо. Тийм байна. А тийм. Тийм гэсэн юм шүү. Хайти шүү. Хайтай шүү. Ямар амар юм хайрын дуу хийгээв. Ой спич аа гэж орлоо юм л гэсэн. Бүүл л унтаана. Гэтэ Монголд ирээд нэг хоёр дуу цацсан уу? Ингээд энэ хоёр дахь нь уу? UB drill цацсан. Тэгээд цонгоо цацсан шүү дээ. For the homies. А цамаг My шахаад artist-ийн байсан. цонгийг YouTube руу апплод хийсэн. Тэгээд Би харин яг тамирыг тэгж бодод байгаа байхгүй яг одоо Монголдо ирэхээр нөгөө тэнцээ байгаа амьдралаасаа шал өөрөөр амьдрын штэ. Нөгөө хэв маяг нь өөрчлөгдсөнгүүт тэр дуу нь бас яг өмнөгшгөө ерөө Монголд байнга амьдрах юм бол өмнөгшгөө дуу гарахгүй ч юм шиг санагдаад. Тэ одоо өвсний мөнгөөр гэдэг ч юм уу тэ. Одоо тэгэхээр яг ингээл амьдралаа дуулдаг ч юм уу. Тэгэл гоё хэв маяг юугаа зориг одоо юу гэдэг те тэр мэрийг л одоо дуулах байх л та. Гэтэ яг энэ ч байдаг артистууд ч гэсэн хамаагүй тэгэл дуулаалах шиг байдаг шүү дээ. Тэ? Хайр одоо тэгээд яах юм л доо. Метафор гэсэн. Зүүрлэл зүүрлэл гэдэг. Тэгж л аргалах бах та гэдэг. Тэгээд ямар биш арх дуулаад чалтай шүү дээ. Хойд бас Яг шагны мөнгөөр, шагны мөнгөөр гэж. том аяганд хийн мэн турхаач гэсэн. Даргалахгүй шаан. Бор бор мор юм ярихгүй шууд цагаан. Миний арх хамаа байх. Төмөр замдаа амьд. Уурхад уур хүрнэ нэг. Холыг бол нүдмээр юм. Үзмээр. Гэтэ сууж үзэн гэхээр ерөөсөө Хорооноос такс өдөрлөө. Сууж үзэх юм бол үзэхгүй үзэхгүй. Үзсэн би тэгээд багтаа. Гэхдээ би өөр яг хипхоп тоглолтыг сууж үзэж чадахгүй байх гэж өөрийгөө бодод байгаа. Суун гэж худлаа хэлээл зогсоогоор үзчих гэх шиг. Хамгаалагчтай нь муудалцсан зуудалцсан тийш. Чихээ шах. Хойноос нь хүн харах гэдэг юм болно. Өө чи суугаач гэж. Суугаа. Хипхоп тоглолтыг сууж. Аль ийш ингээд зөрөөд орчих уу гэж яах юм. Байсан гэдэг. Хүлээж байгаа урагшлуулчих. Попкорн барьцаа гэдэг. Өө гэж хоёр талаар тэгэж. Тэр нугасаа мангар их хүн хүлээсэн байгаа тийм. Ер нь 20 20 оноос эхлээд уран бүтээл хийж гисэн тийм. 19. Өө нөө 19 он Натукабаттай босс бол тэрэн дээр би тоглолдог шүү дээ. Уг нь тамир 190 бол яг одоо цэнгэлдэх мэнгэлдэх ч юм уу те. А тэр чинь л цаг хугацааны асуудал. Их 100 угаасаа хийх хийн гэсэн. Угаасаа. Нөө лайв дээр шууд ингээд Одоо эн чинь насны хязгаар нэмэх 21 юм билээ шүү дээ. Тэгээ одоо 100 цэнгэлдэгтэй ихтэй 16 гинэ, 18 гинэ байлээ гэж шууд юм. Ер нь бол тийм. Бардан билээ те. Тоглолт юм 21 л зүгээр. Цэнгэлтийг дүүрч гараа та. 21 л зүгээр. Хүүхдүүд жуугаад зодтолтой шавтай. Соёл суралцаагүй шүү дээ манай хаста. Гэтэ яг хаа анханасаа зааж өгөх л ёстой юм байл л тэгэхгүй бол тэг өөрөө олох байдлаар байх юм бол тэгэл алдчихж л ойлгодог юм байл л тэгтээ. Соёл суралцаараа хүүхдүүдээ. Гэтэ хажуугаар subscribe дарахаа мартав. Subscribe дарах соёлд суралцгаая гэж. Dislike дарж болно. Гэтэ чиний dislike-ны чинь тоо бидэнд харагдахгүй шүү. Ягаад гэвэл YouTube тийм болсныг олон жил юм л тавьсан. Dislike аа. Тийм. Тийм байдаг лүү. Dislike байдаг шүү дээ YouTube-д. Тийм үү? Тэгээ гол dislike чи аль хэдэн жилийн өмнө dislike-ны тоог нь хаалга болцсон байхгүй. Аа. За тэр чи яах вэ? Сайхан сайхан. За тэгээд Тамирын тоглолт үнэхээр гоё болох байхаа. За, тэгээд мол reaction байлаа. Тэгээд дараагийн дугаараар уулзцгаая. Тамиртай бас тоглолтод амжилт хүсье. Гэхдээ энэ reaction яг өнөө reaction маргааш цацж байна шүү дээ. Тэгээд маргааш Яг маргааш. хэдхэн цагийн дараа тоглолт эхлэх гэж байна гэдэг. За, орой 8 цагаас Тамир тоглолттой. Орой 8 цагт бариад уулзцгаая. Би тэгтээ арын артистуудын өрөөд л байх болно шүү guys. Аа. Flex. Канах цулгаа цагаан футболктой очино. Цулгаа цагаан футболктой. За, баяр.